Сайн уу, Золоо байна. Өнөөдрөөс эхлээд би YouTube сувагтай болсон. Тэгээд хамгийн анхны бичлэгээ би одоогоос 17 жилийн өмнө тоглож байсан Шүрэн бугуувч киногоо үзэж байна. 17 жилийн дараа. Тэгээд ганцаар үзэхгүй, охинтойгоо, найзуудтайгаа хамт reaction видео хийнэ. Та нар маань тэгээд тухлан сууж талент сойрох нь уу? За, киногоо үзье. Алтчин брендийн үүсгэн байгуулагч Ука, нэвтрүүлэгч Анхаа, тэгээд миний охин Үжин. За, киногоо үзцгээе. Цаг 30. Цаг 39. Цаг 30 минут. Яна жоохон нэг сонин ичээдж байгаа юм шиг. Сас Pictures. Жишээ хэдэн оны кино юм бэ? 2008 оны. 2008. 17 жилийн өмнөх кино. Пүү. Тэгэхээр ч одоо өөрөө хэдэн настай юм бэ гэж. Энэ өөрөө юм шүү дээ. Уянга. Аа. Уянга бүр 17 8 жилийн өмнө хүртэл цэгцгэр байсан шүү. Тийм ба. Аа. Үзчихсэн үү, Ука? Үзчихсэн л та, яг гарсан үед нь л. Үзчихэл байсан. Яг тэр үед нь л. Тий. Нэг үзнэ. За, манай охин хамгийн анх удаа үзэж байна. Аа, тийм үү. Тий. Үзег юм уу ерөөсөө? Тийм, ерөөсөө үзээгүй байж байгаа. Уус яаж үзэх юм бэ 17 8 жилийн өмнө кино тийм бичлээ тий. Тийм охин чи. Би бол санахгүй байна яг ямар үйл явдал гардаг. Ямар ч байсан хөөрхөн охин л гараад ирсэн. Дуунууд нь л амар алдартай. Тийм штэ, баярцсан. Юу лээ? Чамд яагаад дурласан? Биш штэ. Эмзэг гинэ ярас идэхэ. Аа, тий. Учрах хариг хүлээ гэж тий. Арай караоке ах. Нөө. Минээс тайлан тоглолтод байх юм уу? Дуусчаал яри тэрийг сая. Нэгтээ бас яг 17 8 жилийн өмнөх Монголын амьдралыг бас харж болохоор байгаа байхгүй тий. Аа, чин санаагийн жакет макет бол гоё штэ. Энэ чинь анхны кино юу? Тийш, миний анхны кино шүү. Миний ямар хөөрхөн тийм лээ. Аа, Аа, манай уянгаас тийм үнэхээр зэгзэг байна. Аа яа. Ой, Бүр үе. ингэ үс. Үе. Яа, ямар юм бэ? Үу, чиний хоолой молож амар нялх биш шүү дээ. Харин ээжтэй юм жоо амждаггүй. Харин маргааш Энэ модель илүү бас жүжигч Үгүй юм лээ. дуучин шүү дээ. Аа, дуучин юм уу? Синк гэдэг хамтлагийнхаа үсттэй тий. Уулагүй. Юу гэдэг Таачин чамайг сайн явдаг ATM гэж юм уу? Тий. Оо. Үу, таны бүр бэлхүүс тасарлаа. Унтчи. Ичээд. Ямар гоё. Үе ээжээ. Гис мэдсэн Үгүй, нөө. бараг үжин байгаа юм шүү. Амар адилхан биш. Ингээ бараг хэврэл байгаа юм шиг юм. Бараг үнжээ юм шүү. Өшөө авах юм шиг. Тэ? Хөө яаж наа. Хөмсгнийхээ үзүүрийг нарийсгах. Харин тэр хөмсгийг бүр яаж авах юм бэ? Сэлэм ирв. Тэгээ энэ үед яг ийм богинохон таацтай өмд амар Үгүй, харин мод байсан тийм тийм. Тийш, угаасаа л ингэж авцалдаг гэсэн шүү. Бүр хайшин бүр юм. Тэгээ дандаа ийм жижигэн цээж өвч өмсдөг гэсэн шүү. Энэ хэсгийг ерөөсөө ил гаргах нь зориулт байсан юм шүү. Тэ? Энэ юу жижигч охин бэл бас. Үгүй лөө. Тийм шүү, одоо амар том болцсон. Аа, нөгөө адтай жаалуудад тоглолдог охин Тийм байж штэ. штэ. Одоо нөгөө Тийм цагдаагийн штэ. юу Тийм, хийгээд тийм, идэг. Аа, тийм, тийм. за. Энэ охины таних уу? Бүр дүрээрээ байж идэг шүү. Яа, чиний гэж мэт. Гамбир шиг л гэжтэй эсрэг шүү дээ. Йоо, Яна, би бүр ичээд хөөс гараад бүр ингээд алгачмаар байна надад. Хөөрхөн л шүү дээ. Миний охины ундаа нэсэн. Энэ үед бид нар ер нь жоохон нийтээрээ жоохон борголж барьстай байсан юм уу да. Үгүй, Гэхдээ энэ гэрэл юу бас будалтандаа байхгүй юу да. Аа, бороор будчихдаг байсан ш нэрээ, тийм шүү дээ. Нэг өнгө тоонд бууруулж буддаг байсан ш нэрээ. Тэгээ угаасаа энэ арсных нь өөм мөр дарагдаагүй байгаа зү. Аа. Өө, за бүр хайчдаг нас. Ийм гүр ханаа тэглээ. Аа, тэрэлжин гүр. Аа. Өөдгөө амтан би. Би одоо энийг 17 жилийн дараа л үзэж байна. Яг. Сүд үед брогт үзээгүй те. Үгүй, энэ шүрэн буувч чинь тэгтээ амар олон жил бүр үзээгээд ч юун дээр ч байхгүй байгаад байсан. Тэгээд Харин тий. Тэр үед юу кино театрт үзсэн юм болов? Тийм. Зургатаар үзсэн болов? Кино театр л. Тийм. Тэр үед кино театраар л гарч ирсэн. Барьж байгаа ус муцыг харж байгаа шүү дээ. Сар гэдэг утсан шүү дээ. Зургийг нөхөх гэснээ болчлаа тий. Эй. Тэрэн дээр баха гэж юу? Үгүй. Оо, ингэж гартай юм бүр. Энэ тэгсэн эмхтэн юм байсан мөн. Уянга. Уянга мөн үү? Яна. Бас л Тухайн тойтой. үед бол амар зоримог юм. Зоримог болсон байна тий. Яа, энэ зөвлөлтийг хэцүү тэгсэн тий. Тийм, энэ зүйлд амар мод исэн шүү дээ. Бас Бугуувчтай. Бугуувч нь тэр байна. Аа. Тэгэл ийм корсет өмс чинь тий. Аа, тийм. Үгүй ямар хичдэггүй хар. Аа, ойрлч. Шонтоочод байж байгааг нь. Харин тий хажуунаасаа бүр хөөрхөн гэж. Тэр шиг. Тийм зэрэг. Яагаад чи нэгтэй байгаа гэж юм шиг. Энэ одоо яа да. Оо, ямар гоё шүү дээ. Юу. Аа. Энэ дуу ёстой. Энэ дуу чи одоо хүртэл хийж. Одоо Энэ санаа ч гэсэн бараг хэвээрэл ам шиг тий. Чингүн мөн үү? Чингүн байна. Оо, бас тоглож исэн юм уу? Тийм. Энэ чингүн бүр яг хөрч байгаа тий. Тийм байна. Аа. Yo, shut up, man гэж. Энэ охин гэхдээ ямар хөөрхөн тоглолцсон юм бэ? Аа. Одоо үзсэн чи өстө үнэхээр хөөрхөн. Яхаар болчих. Тоглоо зэрэг гэж. За, энэ ямар клуб вэ? Масо. Аа, нөө. Metropolis. Яа, тийм ээ шүү дээ. Аа. Мөн үү? Мм. А, тийм биш, дээрээ юм юутай тий. Би тэгтээ яг энэ сценийг, одоо энэ өдрийн зураг авалтыг ерөөсөө мартдаг байхгүй яа. Тэгэхээр би энэ зураг авалтан дээр халуунтай байсан. Мм. Бүү нэг нормал гашуугаа. Саяны энэ хоёр сорь байгаад гаран дээр байгаа. Чи майжжсэн шүү дээ. Аа. Чан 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 уу. Ямар амар шоконд орж дурлж байна тий. Бүр шууд ертөнцөөс тасарч. Тий. Хүү, тэр гар мар чинь. 8 нэрийнхэн. Аа. Аа, за, энэ чи одоо киноны Гол гогцоо Тийм үлдээд байна. хэлж шүү дээ. Тэгээ чин санаа бас яг өөрөөсөө Өөрчлөгдөөгүй. Харин тийм ээ тий. Чингүн. Яаж ингэж 17 8 жил өөрчлөгдөхгүй байж чадчихна. Царай мараа нэг баг. Аа, тэрээс бүр битүү Ингээд гадаадаар хараагаас тэ. Shut up, юу лээ? Shut up, man. Йоо, миний бүр ингээ хөлс гоожоод байна. Энэ дэхтэй Чингүн бараг овртой царайтай юм шиг бараг тий. Бараг овртой царайтай юм шиг. Яаж явах вэ? Аа, тэр Найзууд амтлууд яаж нөмөрж вэ? Болсон шүү. Гурван найзаа хаяа явчихж байгаа юм уу? Тэгээ хаяа яаж ярих найзууд нь? Ганцаар явчихдаг. Оо. Аа. Юу хөөрхөн нуугддیں۔ Ямар хөөрхөн юм бэ? Яа ч тэр юм. Санчжээ тэр. Энэ юу пэ яасан? Энэ юу бүү? Дэмитгүй. Одоо буцаа Escalade тэй Pokemon хайрлаа шүү дээ, тий. Гэтэ саяны look ямар хөөрхөн байсан бэ? Тэгээ чернэлийн агаа. Ер нь уран бүтээлийнхээ хувцснуудыг хадгалах хэрэгтэй юм шүү. Тийш, тэгвэл бүр гоё. Мангас цэцэн жид болчих юм а тий. Тэгээ яах вэ? Хэлцээ бодох юм уу? Аа. Аа, энэ хоёр бүр таарсан осууд юм шүү. Харин тийм. Аа, нуруу муруу ямар гоё юм бэ? Яг ийм юм өмсдөг гэсэн шүү. Худлаарчлаа шүү. Тэгээ юу аа гэж өчтөр юм бодсон. Нэр ийм тал джинс өмсдөг гэсэн, тий. Тийм. Одоо мод болох гээд аюулуу. Аа, ингэж сонголттой. Мод болоод байгаа гэж шүү дээ. Тий. Йоо. Их чор йог хийгээд байгаа юм шүү. Йогийн байрлал аваад байна шүү. Яг ингэж нэг тэрэл юмар дэсэн шүү, тий. FM сонсоол. Цагаан ирэм мэрэм дээр байсан уу? Амар бодсон. Бараг таавч хөөе. Таавч шиг харагч. Одоо таавч өмссөн юм шиг. Ганган байсан юм шүү. Хичээ бүр явчихж байгаа юм уу? Хайчиж байгаа юм бэ? 0 орчиж байгаа юм уу? Таасаа хайчиж байгаа юу? Ичээд. За. Эргүүлж тойруулж. Хаягийн насан яваадсэн юм шүү. Өө, энэ хөмсөг яагаад дээр доороос нь ямар амар хуссан юм бэ? Нарийсгаад. Аа. Тэр ардлын өөхтөг хараач те. Камер таарсан bijсэн. Араач. Таг өөдөөсөн тавьсан. Нээ, нэр яг өчн биш нэ. Тийм чи. Байсан штэ. Аа. Энэ хаана энэ байгаа Тийм ээ. Баруун. Тийм байна. Энэ байгаа штэ. Аа. Дээрээс бүдэрч мэдэрч мэдээ тийм болилцсон биз дээ. Тэгээ одооны бодогч нь өөг бол маш сайн дарна штэ. Зүлгээ тайцсан юм шүү дээ. Хацар нь болоодсан шүү дээ. Миний жинхнээсээ халууцаад. Аа. Хүү, тэгэж алаа. Хөөхөн байсан биш тий миний найз чинь. Ай. Ай. Гэтэ чи санаа бүр амар турх байсан шүү тий. Өсмөсний стил бол алж штэ. Зам мамтай. Ганган байсан юм шүү. Юу чи юу хийж байгаа юм? Жинхнээсээ юм юу хийгээд байгаа юм уу? Харин нөгөө нэг залууг туршиж үзэх гээд баяал охин биш. Өөрчлөгч охин гэж. Ботхон туглан нүдтэй л хүүхдүүд байна да. Оо, бүр өөр нэр хэлсэн юм уу тий? Түрүү нөгөө нэг найз нь зүгээр албаар л тэгж хийсэн юм байна л да. Муу санаж биш. Тийм тий. Мэдвэ. Бас диор мортогоо. Хадам ээж нь. Аа. Ээж нь жоохон хатуу эмхтэй байна. Тэ? Чи нөө яаж хийж байгаа хүүтэйгээ суулгах гэсэн гэдэг Тий. юм уу? Мөн шүү дээ. Тухайн үед л бас тоо. Энэ хаана вэ энэ байр? Мөрс Энэ тухайн үед нөгөө л нэг нэлээ. Лаосагийн артлын хотхон чинь тэр баха. Харин тийм биш Лагл тий. айл байж Rail байж castle таарах шүү гэдэг. дээ. Тэ тухайн үеийнхээ бол Хаа юмсгэлж байна? Киноны Юуси. Бас өөрийгөө яг юу хийж вэ? Хүүе. Манай ангийн охин биш тийм. Ямар анги охин? Оюутны ангийн, жүжигчний Аа, ангийн. тийм үү. Тий. Хой тийм мэдээгүй. Мэдээгүй. Хамт сценд ороогүй учраас мэдэхгүй шүү дээ. Хар шүн ямар юмных нь ажиллах вэ тий? Золоо. За яа минь. Наа. Гэтэ бүр юу ч амар хүн мөнтэй яахын төлөө цэвэрлэгч мэрлэгч хийгээ хэдэн өдөр чи хийгээд байгаа. Бас агуу сэтгэл байна. Ус сэтгэл. Хөөхөн л иртлэг хүмүүжлтэй. Дэлбэрсэн байсан байж тээ. Ийм царайтай анхны уулзалтаа хийж лээ штэ. Бүр төртгөө жижиглдэг байсан юм шүү үнэ. Гэтэ яг дурлж мурлчаад яг ингэдэг байсан баха. Тэ. Тийм. Нэг тэр үед нэг тийм Энэ нэг юм мэдрэмж мэдрэмж бүр мартагдсан биш. Хичиж мичтэй. Тэ. нэг юм яг амар гоё нандин байгаад бүх юмнууд нь амар Тэ, тэ. Байдгүй биш бас байдаг, одоо ч гэсэн байдаг л мэдрэмж байхгүй. Хүмүүс хараач. Йоо, цаанаас нь машин тэрэг дайчгүй гэж айлаа шүү дээ. Би бас тэгж бодсон. Гүгэлцсэн. Тийм муухай трейлер кино олгоод байгаа юм уу? Аим шин кино олгоод байгаа. Эн чин хайрын хөөхөн лааса тийм мод байсан. Оо яач вэ, ямар хэцүү ааштай охин бэ. Маа. А яг энэ хэсэг юугаар яваадсан те Instagram-аар. Манай хайлттай биш үү? Дүүд дээр ярилцах 30 минут байгаа юм байна. Бүр эцэстэн шүү дээ. Түлдэх чинь та. Өстө нөө нэг анхны хайруудын л юм шүү. Мэдрэмж яваад ам шүү. Гэхдээ харин бүр амар сонь нэмэр бодож байгаа юм сонирхол. Гэхдээ яг ингээ одоо бодом тийм байгаа байхгүй юу? Ийм мэдрэмж аваагүй амар удацсан байгаа байхгүй юу? Гоё шүү. Тэ. Тэгэхээр яг энэ үе чинь хамгийн чухал шүү гэж. Аа тэ. Нэрэн гэсэ. Бүр мэдэрч чадхаа болцсон хүн сууж Одоо байна. хайлаа. Одоо манай хайлаас гэвэл одоо бүү бүү. Тэ. Тийшээ 5 цаг бараг хэдэн цаг явах юм бэ те. Яаж явах юм бол? Мөнгөтэй хүн шүү дээ. За. Тас харагдах руу явчихдаг. Тэр түгэр харагдах руу арай явчихдаг. Бас ингэ яана одоо. Арай уцыг гэрэл мөрлж байдгүй. Ямар амар юм бэ? Хоолой. Оо юу руу яваа орчоо. Яг зөв мэдэндээс оо за. Аа бас хүмүүс байж л дотор нь. Йоо мэдчихсэн те. Гэтэ яг микрт нэгсэн нөгөө нэг голын судал мод тий. Аа. Бацкануудыг голын судал. Яг тийч нэг сууж байгааг бахаа. Тийм үү микр сууж авах юм. Би автобус сууж үзээ. Микро ирчил явдаг байлаа шүү дээ. Голын сандал руу ороо суудаг гэж. Энэ хүүхэж ямар хэцүү. Аа яа. Хасартай санагдсан юм уу? Үгүй ээ. Бас тийм хүн тэнд ааштай тий. Аа яадаг. Аа. Жамбанаад шүү дээ тэр хүүхдээ. Тэс одоо очлоо. Тэс гараа. Яаста хоп бацгаад. За одоо бүжиглээ далах нөө. Чидэв. Бас шалганаа гэж шүү. Хичээл ном чи юу болвоо? Энэ үед чи нөгөө Messenger, Facebook энэ гэж юм байхгүй те. Тэгээд тэгэхээр чи ингээл уулзах гал хүмүүс ингээл амар их тэмүүлээл. Одоо бол барыг чаталж явахтай уйдаад байгаа юм шүү те. Нэр гэсэн. Бүх юмнуудыг орж Тэгэхээр чи харилцаа холбоос хөгжсөн сөрөг тал нь тийм байна. Амар гоё догтлоо л. Аа. Өө бүр хэд алхас биш гэдэг. Бараг нэг хараагаа шатаар буучуу яач. Аа. Аа тийм ээ. Оо, үсээ шидлээд л гараад ирсэн шүү. Нэг юм ийм чолк бас мод байсан шүү дээ. Хай. Энэ джинс гэхдээ ямар хөөрх юм бэ? Аа. Ард зурж байна. Метрогоо харж явж байгаа. Офис гэдэг. Аа. Гоё юм. Энэ үгийг сураад авчих юм шиг миний. Тэ? Тэнгис кино. Чингис айгу хөддөг шүү дээ. Ой, гарын натхад авчлаа шүү. Ямар гоё цамцвэ. Энэ үү? Нөгөө микрон дотор Тэр чинь машин тэргээ яатсан юм бэ? Тэгэхгүй дурлаад ерөөсөө бүр нүдэнд нь ерөөсөө ингээд зүрхэн итгэл гэвчсэн юм шиг. Ийм утас тэр үед амар мод байсан юм байна. Тэгээ одоо эргээ бодсон чинь. Хүүш энэ гэхдээ жинхнээсээ миний утас шүү дээ. Тэр үедээ барьдаг гэсэн. Аа, тийм үү? Тийм. Тэгээ амар оролдох юм байсан юм багтаа тэр утсанд нь. Байсан зав. Snake л тоглолдог байсан. Нэг нь өхөнгөт одоо миний ээлж гээ. Тэ? Яа за. Оо энэ хоёр маань бүр өдөр шөнөгүй л болзоостай байгаа юм биш үү тий? Би энэ кинон дээр байгаа найзыгаа олж авмаар байна. Ямар хөөрх юм бэ? Хаана Энэ охин уу? Тий. Хаана ямар мэрэгчлээ юм бол доо. Миний найзууд яах вэ? Ингээд найзыг чи хуураад нэг хүн ингээд түрүү дөрүүл яах вэ? Нийлж байгаа л хэвээр яваад юм шүү. Үгүй хитдэг байсан юм шүү. Аа за. Ямар ажил мажил дээр нэрээ тоглолцсон. Кофе цайгийн зөөчсөн. Юу ч хөөх хувц өмсдөг юм бэ? Энэ шортнаас амар хөөрхөн. Энэ шорт Амар гэдэг надад загварлаг. амар олон жил байсан. Саяхан байсан тий. За одоо хайцсан. Одоо айцсан гэдэг шүү дээ. Хувцсуудаа тэгтээ өөрсдөө яадаг. Бараг балмайн юм Тий, шүү. өөрсдөө. Дандаа миний хувцснууд байна, тий. Чи тэгвэл өөрөө их ганган хүүхэн байжээ. Гинэ охин байжээ. Ямар сайн бол нөгөө нэг суйсад оюутнууд үүргэвч үрдэг байхад нэгдүгээр курсын юм жижигхэн талхч багтахгүй цүнх ингээ барьцаа орж ирлээ шүү дээ. Юу ч мэдэхгүй. Тэгэл нэг удирлын дараа амьдралтаа дасан зогцсон да. Хүүе, юмын тастаа ичлээ шүү дээ. За энэ токсик шүү. За энэ ч болохгүй шүү. зоо. Энэ байж болохгүй шүү. Хайртай гэхэд бас. Тий. Хүүшээ ямар гоё пүүз өмсдөг юм бэ? Nike. Adidas. Adidas шүү дээ. Арай компьютерийн залгуурыг хайчлаа. Энэ нас арай дураараа тий. Тэ. Ээ яа яа. Яа. Яа юм бэ? Нас. Нэг сонин гэлт мэдрэмж төрөө. Хүүе ажиллаа хийгээл байгаа юм уу? Ямар мэтршгүй юм бэ? Хүй. За. Хөө хонширч. За ээж нүү хадам ээж нүү. Найз охин нөө экс нь. Уянгаа юу. Оо ээж Оо нөө. мамочка. Одоогоо өөрийгөө харсан чи бүр үнсмэр санагдчихлаа. На гэд. Гэтэ зарим үйлдэлүүд манай охины үйлдэлтэй амар адилхан байна. Ингээд хөдөлж байгаа мөдөлж байгаа ч юм ингээд ингэж байгаа тэгж харагдаад байгаа юм. Тий. Ой, А энэ ээж нь бол өмнөд ядуу охинтой ялаа гэж дуурлаад байгаа юм уу тэ. жоохон дургу ах шүү дээ. Би ихтэй түр ихээр итгэсэн дээ. Юу ээ гэж. Тэгээд оргилыг явуулсан чи үнэн байна уу? Аав тоглосон шүү дээ миний. Өөрөө очиж байж сайн нэг юм үнэмшлээ шүү. Оо тэр ширээ санал алах нэ. Тий, ээжийн гутал мотлол гоё шүү дээ. Тэгээ одоо ээжийн гутал гоё харагдаад идэг наац. Муу яа юпг ямар хөөрх юм бэ? Энэ юпгийг бол зөвөр киноны нөгөө нэг юунаас тавьж өгсөн баха. Би бол энэ миний юп юм. Йоо ямар гоё юм бэ? Хурдан 100 болоод агаарт гармар санагдчихлаа. Гоё өнгөтэй харагдчих тий. Өдөр 10 сар шүү дээ. Яс юу болсон? Ээжид баригдсан. Тэгээ яасан? Яах вэ? Боо уух юм даа уучлаа. За, маргааш их дуран гайг болчихгүй үү? Доор гинэ хоёр давхар юм шүү гэрэн тий. Тийм байна. Юу? Хүү яана. Энэ дээр нэг юм зэн, энэ дээр би бас нэг юм тэрсэн сууж штэ. Нүмд нь ямар хөрх юм бэ? Тийм үү? Тийм Тийм шүү дээ. шүү. Хүүе өлсөж хүлээ юу? Энэ найз нь сайхан Тийм байна. сэтгэлтэй Бас юм зөв байна. юм ярьж байна. Сүнс автахгүй нь. Чи тэгээ юу гэх гээд байгаа? Болцгоол доо. Надад хэцүү биш. Тийм, үүнээс хоорондоо хэрэлдээд ах юм. Үнэн штэ. Ланд гэж бенцтэй ирсэн мэт дээ. Тийм тий. Нөө янгайтай амсалтж байгаа зэрэгнийх юм шүү. Нөө найзлынх нь. Тэр. Би амар таарад. Та чи үзэж хардаг болсон. За одоо ингээ нэг нүдэрэж харахгүй болчих юм шүү. Алтан цустай уцгсан. За хор явчлаа да энэ хоёрын маань голоор. Эснээс гарцаа. Ажил дээр хүртэл алтан зулгад нэртэйг яваад байгаа юм та. Найзынхаа нөгөө ихчийнх нь нэмлэг гэжтэй тий. Түрүүн тэгээдсэн шүү дээ тий. Оо. Эма. Нөгөөтгөө Эм болохгүй яах вэ өөр. Чиний өдөр ингэж хэвтчихсэн би. Инглигээд юу өөрчлөгдөх юм? Чи л зовно штэ. Тийш тийш тий. Чи итгэлтэй. Өөртөө нь уулзсан дээр юм шүү. Энэ зургнууд нь тэгээд үнэн ч юм уу, худлаа ч юм уу чи яаж мэдж байгаа? Тийш дээ чи яаж мэдж Мэдгүй ч гэсэн ч юм билүү? Хүний найз гэж юм хөөрхөн тий. Найз нартай хайртай шүү. Нэг буруу ойлголтууд өстө нэр хүнийг өстө айгүй муухай. Юу ч вэ? Юу нэ? Амар өглөө тий сая. Юу Энэ үед Facebook дөнгөж гарч Хай тама байсан Хайта баха. тийш дээ хайта Хай та байсан баха. 14 цагаас лавазад уулзъя зуулаа. Хороол. Тийм ээ тий мянган нэрийн бараа гэж. Хүүе ганцаах биш дээ. Хоолоо орон шууд тавьж А шээ. тийм биш тий. Үү залах юм байсан шүү дээ. Юу вэ тэр үед л юм төвчрэлтэй байсан юм уу? Та 17 8 жил өнгөрөхөд юу ч өөрчлөгдөв. Бүр амар болсон байдаг. Төгжрөл нь бүр амар. Монгол бэлэн болчих. За одоо ингээ хөнгө. Нөө. За энэ охин ойлгомжтой. Ингээд байгаа хгүй юм уу сайн мод. Яа. Амар юм бэ. Бас араас нь хэрүүл нэхээс тий. Алтай гişмэр гинэ. Замынхаа эсрэг талд одоо ийм марталцсан зү тий. Чи харин хэд хоног яав? Ай. Сайн байгааг чинь харж байна. Нэг нэгэндээ гоо. Бүр танигдгаа хараалт. Жинхэнэ бороо орж штэ. Бороо орсон. Йоо энэ хот мот ч яасан ч гоё юмсан тий. Харин тийм. Хөөрхөн. Цэвэрхэн гоё хөөх харагдаад. Үу тамхи татчихлаа энэ маань. Энэ зүйлж байгаа юм. Зүлтөө. Мэдээгүй. Стейж нь саяхныг хүртэл хадгалсан. Бараг бэж магадгүй. Бай. Тиффани эцтэй тий энэ чинь. Энэ үү? Зөөлтөн тий. Тийм Тиффани. Удаал хадгалсан байх хэвээр доо. Саяхныг хүртэл байсан харагдаад байх юм. Анхаа бүр ингэж орж ирэх. Бүр Амар амар болсон. Хайрламаар ч юм шиг, дурламаар ч юм шиг, хаямаар ч юм шиг, хаягдмаар ч юм шиг. Сүүлийн үеийн хайрын кинонууд чинь тэгээ бас нэг сэтгэл хөдлөхгүй яг нэг тухайн үед бид нар яг энэ үед нь яг ийм нөгөө анхны хайр Мэдрэмжийг майтайгаа авч ирсэн өсөжсэн болохоор тий тэр нэг утас мутас нэг байгаа байдал байдал бүх юм ингээд нэг Бүх юм нэг сэтгэлд тийм амар гоё ойрхон ойрхон байгаа байгаа. тий. Айл ийм юм зөндөл болдог ш тий. Яа, бороо мороо гэсэн хүртэл яг мэдрэгдээд байна. Дэрэл ортол үйлжсэн тэр үе маа. Санаанд орчих. Тэгэл дуудангууд гараад ирчихдэг. Аа. Яг үнэндээ. Ой ой. Альтай шиг өөрөө уралж байгаа л. Нэг нэгээс харуулдаад байгаа л болтой шүү дээ Нэг өөрхий газар л эргэлдээд байгаа юм шүү дээ. Хүүе энэ өмд маань одоо хамаг юм гарлаа шүү дээ. Жохон таталтаа. Тэгсэн нэр ийм жижигэн тайзтай. Одоо ийм өмд мод бол одоо цаас Low rise jeans гэдэг болж байгаа. эргээд байна л да, эргээд байна. Одоо ээж нь дахиж ерөөсөө ямар ч хувцас яахгүй. Хадгалаа л ээж нь за. Тэг хөөрхөн найруулсан юм шүү дээ тий. Тийм ээ. Одоо ингээд эргээд үтсэн чинь тэр үедээ би өөр бас нөгөө нэг жоохон байсан болохоор. Нэг тийм одоогийнх шиг ойлголт ерөөсөө аваагүй л исэн юм байна. Зүгээр л ингээл өөрийнхөө яг гинэн хүүхдэрээ л тоглосон. Тэгэн шүү дээ. Тэгээ одоо ингээ харангуут амар хөөрхөн хайрын тухай киносэн биш гэхгүй. Нэг хичээж бичээгээгүй тий. Нэг юм Тэр буцаа эвлэрч юм аа. Хасрашка, басрашка ирчлээ шүү дээ. За ястаа тэгж л болдгоо шүү. Оо. Бара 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 бара. Үсний стил гэхдээ алж юм тий. Такси биелэг шилээ. Инээ тэрэ гэсээр зөвхөн уулзсан тулд цаатаа 120 мянга төгрөг чинь. Энэ маань айгу тооцоотой маа. Харин тий. Нарийн бичингээ өстэй энэ чинь. А тийм. Тий. Гой пумагийн гой пүүзэмссэн шүү тий. Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн оюутан хасар гэж тодроод байна. Алиса. Ямар эв хавгүй тэрвэрлдсэн зураг вэ те саяных нэг юм хоёр бараг Яг ингээл амар бичдэгсэн тий сан дээр нэг юм. Юу юм бол? Мөнгө мөнгө. Итгэлээс Оо. Баахан доллар. Нөө. Йоо, ямар үлийн үртэй юм бэ? Оо. Тэгээд эхлэл мэхлэл хүртэл юу вэ гэж ингээд сайн Нөгөөдөг ч мөсөн үстэй. Тийм шүү дээ. Энэ зургийг хайцсан шүү дээ. Жаргалын садаа юм. Дондор нь завшчлаа шүү дээ. Нээ хөөрхөд. Нөгөө нэг бэнд чинь. Нөгөө бандгар мөн үү? За одоо төрөгчөнд нөгөө охины зураг байж баларх үү дээ. Харин тийм дээ. Тэгэл дуус үсттэй. Тэгвэл миний зураг чамд байгаа юустэй. Оо ингэж гарч ирэх. Тэр анаа зогсож идэг юм. Оо тэр хатам ээж чинь бүр. Яа ээжтэй юу ч араас нь. Гүй чи чинь яаж ийна? Би мэдгүй чи яаж ээж бол арай өөр юм хэлсэн шүү дээ. А тийм үү. Тий, нилээ алдуу хэлсэн шүү. Альжсэн альжсэн гэж ааш. Нэг альжсэн юм. Тий. Төвлөлтэй гүчиж байгаа юм тий. Эхлээд өвөлтэй гүйж байгаа дараа нь гутлаас солиод намхан гуталтай гүйд юм аа. Юу болчихвоо? Оо Хайртай дуртай гэж сүйд гүсээр л энэ миний нэ. Юу вэ? Хаашаа гүгээд байгаа юм бэ? Одоо яармгийн замд явж байгаа юм шүү. Уулын зам дээр. Тийм биш. Онгоцны буудлын руу гүйж байгаа юм уу? Хурмын ордноос нисэх хүртэл найз нь гүйлээ шүү дээ. Ийм л хайр бай. Такси ярьж болоогүй юм уу? Баяа л өвтгээс гэж. Сонсгол. Яармаг хартаа ховоос юм шүү дээ. Яа. Тийм ээ шүү дээ. Нэр мөн үү? Мөн бэ. Самбарна. Яармгийн нөгөө дэш өгсдөг байгаас дээ нисэх рүү. Үгүй ёо. Дөрөөр байгаас дээ. Талтайх нэг шиг барилгач алга байсан ба шүү. Бас лагуу гүйж байгаа шүү. Тэгэхээр буцааж гарах уу? Онгоцон Чи ямар амар орж үзтээ. Тэр гурмын ордоос нисэх рүү гүүхийнхээ орд уцаар ярьж болоогүй юм уу? Таксид сууж болоогүй юм уу? Харин тийм. Хүлээж аваа би гэж. Гинхэн хайр гэж шүү дээ. Яа ингэж олоолаа сууж үзэхээр гоё юм шүү дээ. Ямар ч гоё. За өөр ямар кино үзэх вэ? Өөр ямар нэг ийм тоглосон кино байна да. За ямар санагдав юм чи 17 8 жилийн дараа. Амар нандинаж үзлээ гэх юм амар хөөрхөн амар нандин амар гоё л кино байсан юм байна. Одоо чи ч яах үжинд ямар санагдав? Би сайн уу өмнө Наран заяагийн бичлэгийг үзээд тэгээ тал үзсэн байсан байхгүй юу? Нэг зарим хэсэг нь гаргацсан байсан шүү дээ. Тэгээ сая бүтэн үзсэн чинь бас хөөрхөн байна. Гоё кино нэ. Аа. Тэгээд бас өөр бас сонин зантай болохоор бахан жижигэн жижигэн тараал суугаад л. За бас аргагүй юм чинь те урлагийн бас гэр бүлийн. Яна тийм үү би өстө ямар ч алдаа харсангүй. Тийм ганц хоёр хөөрхөн жижиг алдаанууд байсан. Байсан. Тэгтээ бас 17 8 жилийн өмнөх кино юм чинь. Оо шүү үзэн чи ямар мундаг юм. Айгуу хөөрхөн. Ээжигээ харсан чи ямар вэ? Эсвэл амар өөр л харагдчихэв. Яна өөр гинэ. Одоо биш юм уу? Ийм үс. Яа. Үчи харин одоо энэ үеийн золоо шиг л харагдаад байна шүү дээ. Харин зарим ингээд нэг ингэж мингээд харж марж байгаа нь яг манайхан ингээ харж байгаа юм шиг тийм ээ. Тэгж харагдаад. Тэгж харагдчих тий. За уукад юм уу? Эндээ ёо харин ингээ гол дүрийнхэн жижигчтэй цуг үзсэн чинь бүр сонирхолтой гоё юм. Хөөхөн байсан байна манай найз. Тэгээ хувцлалт эдэр бол амар сонирхолтой. Амар гоё хувцалтай байсан байна. Дөрүүд нь ер нь тэр чигтээ киноны өнгө төрх айгу гоё байна. Тийм. Яг нэг тэр үеийн гоё хувцснуудаа гинт санчлаа бүр. Тэр джинс бол бүр тий. Тэр жижигхэн топ хоёр. Гоё гоё джинс өмсөө, гоё гоё пүүз мүз. Хөөхөн хувцлалт эдэрс. Чамд ямар юм? Надад бол амар гоё байлаа. Чи айгу эм орсон тий. Эм орсон. Тэгээ яг нөгөө би яг түрүү хэлсэн ш нэг тийм гоё нандин тэр нэг мэдрэмжүүд. Ойрхон мэдрэмжүүд амар их. Одоо нөгөө авч чадхаа болцсон бүр хүсээд ч авч чадхаа болцсон нөгөө. Амдаараа шулан болцсонгүй. Тийм боллоо чинь яг энэ үеийн энэ мэдрэмжүүдийг дахиад эргээд үзэх үнэхээр гоё. Өстой гоё. Тий. За гоё кино гэсэн байна. 17 жилийн дараа баяр. Тэгээ ер нь энэ кинон дээр тоглосон хүмүүс чинь бүгдээрээ л одоо энэ салбартаа байж байгаа хүмүүс бай шүү. Тэгээд одоо модель нэг 60 гэдэг шиг тий. 17 8 жил өнгөрчөөд байхад тэгээ залуу үедээ халаагаа тавьж өрөхгүй юм. Бүгдээрээ байцгааж идэг яатсан хүмүүсээ даалгаж чинь гэж бодож байна тий. Топ модель уянгай маань бас хөөрхөн гоё байсан байна. Бүгдээрээ гоё юм. Надад одоо бүр нөө найз болж тоглосон охиныгоо бүр олж авмаар санагдлаа сая. Ямар ч хөөрхөн. Тэр охин холбогдоорой гэж. Холбогдоорой. Завхаа үзчихвэл холбогдоорой. Манай энэ яагаад 17 жилийн дараа бас амар сонинтэй гівэнд гараад ирсэн. Урд нь би бас нэг хэдэн жилийн өмнө ч юм уу шүрэн бугуувчийг нэрээ үзхийнсэн ингээл нөгөө дуу мууны авангууд гівэнд ингээд нэрээ тэр киногоо нэг дахиад үзхийнсэн гэж боддог байсан чинь яг 17 жилийн дараа дахиад үзлээ. Тэгээ Playmo дээр тавигдсан байгаа юм лээ. Тэгээд доор байршуулсан линкээр орох юм бол 20% хөнгөлөлттэй. 20% хөнгөлөлттэй үзэх юм байна тий. Тэгээд шүрэн бууч бол миний бодож байгаагаар бол яг нөгөө өөр бус кино шиг YouTube-ээр ч юм уу сайтуудаар тарцсан байдаг шүү дээ. Тийм кино бол биш те. Ерөөсөө ингээд хүмүүс үзээгүй. Чанартайгаар бас тийм. Юунд ч гэсэн бас тийм. Өстой хөөрхөн хөнгөн гой харилцааны. Тэгээд гоё кино дейт төрсөн баярлалаа. Баярлалаа найзуудтайгаа хамт гоё кино охинтойгоо хамт кино үзсэн чинь гоё юм. Тэгэхээр кинондаас өөрийнхөө тоглосон киног үзсэн игүүл идэв. Нэгтэр ичээд бүр байд сууж чадахгүй ингээд яахаа мэдэхгүй амар игүүл идэв юм байна. Гэтэ ямар ч байсан яг ингээд төгсгөлд нь бол амар гоё хайрлаж л үзлээ. За дараагийн дугаараар уулзцгаая. Баяртай.